Аа баярлалаа. За. Мэргэжлийн хаалтын ерөнхий газрыг татан буулгаад за гүйсэх одоо гүйсэх засаглалын хяналтын хууль гэж оруулж ирээд тэгээ агентлаг байгуулад за тэгэл одоо энэ агентлаг дээр мэргэжлийн хяналтын чигүүрэг, төрийн өмчийн болон энэ яамд агентлагууд аймагуудыг одоо хяналт шинжилгээ, үнэлгээ, мониторинг хийдэг болох ч байгаа юм байна. За хэрэгжих газрын одоо хуулийн хүнээс асууя. Хуулийн хэлцээний дараагаас. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль, улсын их хурлын хууль, хяналт шалгалтын тухай хууль, засгийн газрын тухай хууль, үндсэн энэ бүх хуулиудад энэ хөгжлийн бодлого төлөвлөлтөд хяналт шинжилгээ үнэлгээ хийдэг эрх нь засгийн газарт байна гэж заасан. Тэгээд энэ засгийн газар нь улсын их хурлыг танилцуулна гэдээ ингээ хуульчилсан. Тэгэхээр нэгдүгээрт энэ ч одоо болж байгаа юу? Засгийн газрын одоо хяналт шинжилгээ үнэлгээ хийдэг бодлогын одоо баримтчгүүд бол хөгжлийн урт дунд богино хугацааны төлөвлөгөө, засгийн газрын одоо үйл ажиллагааны хөтөлбөр, үндсэн чиглэл, за хөгжлийн төлөвлөгөө, аймаг нийслэлийн одоо энэ олон төлөвлөгөөнүүдэд одоо энэ агентлаг хяналт шинжилгээ хийгээд ингээд одоо энэ улсын их хурлыг танилцуулж болох юм уу? Энэ одоо олон хуйлуудаа яах? Энэ олон хуйлуудаа зөрчих юм уу? Нэг бол энэ олон хуйлуудаа том хуйлуудаа дагуулж дагалдах хууль болгож одоо орж ирэх ёстой байсан юм уу? Ер нь энэ төсөв дагуулад ингээ анхдагч бий даасан энэ одоо хууль орж ирэх нь хууль нийцж байгаа юм уу? Хууль зөрчиж байгаа юм уу? Энэ яагаад төсөв ер нь дагуулж одоо ийм зүйл орж ирж байгаа юм? Үүнээгээ дараа нь төсөв хэлсэн дараагаар энэ хяналт гүйцэтгэх засаглалынхаа асуудал, хяналтынхаа асуудлыг тусад нь ярьж хэж болдгоо юм уу? Олон төвшин, олон газруудаас санлын аваад ингээд одоо хуцтай ярьж хэж болдгоо юм уу гэсэн одоо нэг ийм одоо асуудал байна. Энэ засгийн газрын одоо энэ хяналт шинжилгээ мониторинг, энэ яамд аймагуд хийх энэ одоо үнэлгээ, бодлогын одоо шинжилгээ үнэлгээг нэг агентлаг одоо цуглуулад хийгээд ингээд одоо явах нь хууль зөрчихгүй юу гэсэн нэг ийм асуулт байна. За дараа нь энэ шинэ хөрөнгө оруулалтыг орон нутагт бас хязгаарласан. Орон нутаг улсын хэмжээнд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол байхгүй. Орон нутгийг бас мөн дахиад ингээд давхар хаачдаг нь ямар ч юм. Орон нутгийн бие даасан байдлыг хангах, орон нутгийг хөгжүүлэх, өөрөө өөрийгөө одоо цааш нь авч явах, корпорацийн хэлбэрт оруулах гэд олон сайхан зүйлүүд бид нар ярьж хууль энэ тогтоомжндоо тусгаад ингээд явж байгаа. Тэгэхээр эсрэгээрээ энэ оруулж ирж байгаа хууль чинь орон нутгийнхаа хөрөнгө оруулалт өөрийнхөө бие даач хөгжих энэ одоо боломжийг хаасан, боомлсон ийм одоо зүйл орж ирж байгаа нь хэр нийцтэй байгаа юм бэ? Орон нутгийг өөрийг нь өөрийнхөө нэг орлогыг одоо давуулах, орлогоо бүрдүүлэх, давсан жаах орлогоороо тэнд одоо байгаль орчинд нөлөөлөд байгаа сөрөг нөлөөлөл, цөлжилт, энэ усны одоо хомсдлын асуудал, энэ хил бомт дээр үүсэж байгаа асуудал, тэнд дутагдaltaй байгаа зам, дэд бүтэц цахилгаан эрчим хүч, энэ зүйлүүдээ орон нутгч одоо өөрөө хийж болохгүй юм уу? Бүгдийг ингээ хаага хийждэг нь одоо ямар учиртай юм бэ? Цааш та хөдөө орон нутг руу одоо хөдөө орон нутгаа хөгжүүл, төвлөрлийг сааруулна гэсэн мөртлөө нөгөө талаараа болохоор хөдөө орон нутгаа хөгжлийг боомлоод ингээ нэн тулсан асуудлуудаа өөрөө шийддэг энэ байдлын ба яага хаага хийж байгаа. За дараагийн 3 дахь асуудал. Төрийн үйлчилгээний албан тушаалтнуудыг нэг байнга одоо асуудал оруулж ирэх болгондоо шийдвэр гаргах болгондоо хаях. Сумын тамгын газар орон нутгийн харьяалалтаа нэг төрийн үйлчилгээний албан хаагчдаа энэ төрийн албаны зөвлөлийнхөө ТЦ-ийн цалин одоо орон нутг нь нэмэх энэ юунд одоо оруулаад хамттан дараа хариулах юм гамбатар хариулах юм уу хэрэг эрхлэх газрын хууль хэлцээс суусан шүү дээ. Эхлээд за 22 дээр гамбатар эхлээ хариул. Тэгвэл гисүний асуултанд хариуя. Засгийн газрын хэрэглэх газрын тэргүүн дээр гамбат. За энэ хяналт шинжилгээ үнэлгээтэй холбоотой асуудлыг яг одоо байж байгаа энэ процедурын зохион байгуулалт, бүх зохион байгуулалттай холбогдлоо бас баг зэрэг өөрчлөлт бол орноо. За энэ дээр ер нь бол хяналтын хэлбэрүүдийн нэг нь бол энэ хяналт шинжилгээ үнэлгээний асуудал бол ялцчихгүй юм байгаа. Тэгэхээр ерөнхий чиг үүргийнхаа хувьд бол засгийн газраас одоо оруулж ир санал болгож оруулж ирж байгаа энэ шинэ агентлагийн
эрхлэх одоо чиг үүргийн нэг хэлбэр нь бол одоо ялцчихгүй энэ хэмжээлтгийн үлгээтэй холбоотой асуудал бол байна. Тэгээ нэг чиг үүрэгтэй бол байна. За энэ дээр таны яг саний асуудаг одоо засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөр. За дээр нь одоо засгийн газрын одоо хууль тогтоомжийн хэрэгжилтийн явцыг танилцуулдаг ийм хоёр үндсэн чиг үүрэг бүх салбарын яамдууд дээр байгаа. За энэ бүх салбарын яамдуудаас одоо засгийн газар руу засгийн газрын хуралдаанд нэгтгэж оруулж ирж ингээд холбогдох одоо дээд чатны байгууллагуудад хүргэгддэг энэ нэгтгэлийн асуудал бол чиг үүргийнхаа хувьд бол засгийн газрын хэрэглэх газар дээр хадгалагдчих, шивэр хадгалагдчих байна. Өөрөөр хэлбэл тогтоол шийдвэрийн хэрэгжилттэй холбогдолтой биелд нь бол гаргадгаараа өнөөдөр гаргаа явж байгаа тэр процедур нь бол хэвээрээ байна. За засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн одоо хэрэгжилтийн явц байдлыг бүх салбарын яамдуудаас нэгтгэж нэгтгээд засгийн газрын хуралдаанд танилцуулж ингээд дээшээгээ хүргэдэг энэ процессын үйл ажиллагаа бол хэвээрээ хийгдэж явна. За үндсэн чиг үүрэг хэлбэрийнхаа хувьд бол засгийн газрын шинээр байгуулагдах энэ одоо орж ирж байгаа хяналтын чиг үүрэгтэй энэ агентлагийн үндсэн үйл ажиллагааны нэг хэлбэр нь бол тэр хяналт шинэлтийн үнэлгээтэй холбогдлоо чиг үүрэг нь бол ялцчгүй тэр одоо агентлагийнхаа чиг үүрэгт хамаарад явна. Баскадорын хэмжээ. За 93 дахь микрофон дээр нэмж харуулъя. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Баасан дөрч. За гүйсэх засгалтдах хяналтын тухай хуулиар бий болж байгаа засгийн газрын хяналт хэрэгжүүлэх агентлагийн 14 чиг үүрэг нь 14 чиг үүргийн нэг нь яг таны саяхан хэлсэн хяналт шинжилгээ үнэлгээ байгаа. А өнөөдөр засгийн газар дээр хяналт шинжилгээ үнэлгээг олоод хэрэгжүүлэх газрын 8-10 хүний бүрэлдэхүүнээр нэг газар хийж байгаа. А энэ шинэ агентлаг шилжснээр энэ тэр шинэ агентлагийн 14 чиг үүргийнхэн л нэг хэсэг. А гэхдээ та сая их хурлтаа харьцаж болж байгаа мó гэж асуулаа. Энэ агентлаг бол их хурлтаа харьцахгүй. Их хурлтаа засгийн газар л харьцана. Угаазаа засгийн газар үйл явуулаа. Засгийн газрын хуралдаанд нэг жин нэг газарт хийдэг байсан асуудлыг бүтэн одоо төрийн захааны байгууллаг дүн шинжилгээ хяналтлагаа үнэлгээ хийгээд засгийн газрын хуралдаан дээр танилцуулж засгийн газар цаашаа их хурлтаа танилцуулаад явах юм аа гэж байна. Ага тэгээд 14 нэмээд ирэхэд 14 чиг үүргийнх нь яг нэг л чиг үүрэг шүү гэдэг. Сангаамо. А за. 82 дугаар микрофон дээр. Санжаад орч дарах. Сангийн өмнө төсвийн бодлого төлтийн газрын дарга санжаад орч. Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр цалингийн бодлогын хувьд бол засгийн газраас төвшүүлж байгаа бодлого бол хийсэн гүйцэтгсэн бүтэмжээр цалингаа авдаг ийм бодлого руу бол бид нар шилжиж яваад орчход байгаа. Тэр төрийн үйлчлэгээний албан агчид буюу одоо эрүүл мэнд, боловсрал, соёл, биеийн тамир за дээр нэмээд төрийн одоо шууд шиг үргийг хэрэгжүүлж байгаа байгууллагыг дэмжигч шиг үүрэгтэй төрийн үйлчлэгээний албан агчдыг бол цалингийг нь бол бид нар 2022 онд бол шатлалгүй болгоод өөрөөр хэлбэл 5 шатл байсныг нь бол нэг шатл руу авчиад ингээд шатлыг нь бол шатлгүй болгоод цалингийг нь бол нэмсэн. За одоо бол эрүүл мэнд боловсрал бол хийсэн ажилсан бүтээснээр бол одоо ингээд цалингаа нэмэгдүүлээд явах боломж бол хамгийн дөрөвчөд аа. За яг таны ярьж байгаа төрийн үйлчлэгээний одоо таны ярьсан орон нутгад ажиллаж байгаа тэр төрийн үйлчлэгээний одоо тэр дэмжигчиг үргийн одоо энэ албан тушаалтнуудын тэр үгийн нэг бол одоо жишээ нь цалингийн шатлал нь бол 523,000 төгрөнөөс бол эхэлж байгаа. А гэтэл төрийн захааны албан агчид бол сүүлийн 3 жил бол цалин нэмэгдээгүй. ТЗ-ийн нэг бол 515,000 төгрөнөөс нэмэгдсэн одоо эхэлж байгаа гэсэн. Өөрөөр хэл төрийн захааны албан агч маань бол өөрөө тэр үгийнхэн доор орчих даа. Тэгэхээр бол бид нар бол ирэх жил бол одоо гол одоо фокус чад зүйл бол юу вэ гэхээр төрийн захиргаа болон төрийн тусгаа дээр бол бид нар энэ асуудлыг явуулах. А төрийн үйлчлэгээг бол илүү бүтэмжээр нь бол бид нар цалин үсээ нэмэх боломжийг нь бол төрийн албаны тухай хууль дээр бол цалингийн доод шиг байхаар бол оруулснаар бол баталгаажуулсан байгаа. Энэ хүрээндээ бол цалин үсийг нь бол нэмэгдүүлээ явуулна гэсэн ийм бодлого баримтлаад бол явж байгаа.
За, Наранбаатар гүшүүн микрофон үгүй. Энэ асуултаа би уг нь хэрэгжлэл газрын хуулийн хэлтсийн дараагаар асуусан юм аа. Тэгээд дэд дарга нь одоо энэ засгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээ мониторинг энэ нь бол байх юм гээд мэрэгжлийн албаны газрын дарга нь агентлаг дээрээ байх юм гээд хоёр өөр юм ярих. Одоо хуулийн хэлтсийн дараагаас би тодорхой асуусан шүү дээ. Энэ төсөв дагуулад ингээ анхдагч хууль ороод ирж болж байгаа юм уу? Энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль, их хурлын тухай хууль нь болоо орчин засгийн газар гэдээ явж байгаа агентлаг гэсэн юм байхгүй шүү дээ. Энэ чинь тэр хуультайгаа таарч байгаа юм уу? Гэт ингээд асуусан. Тэр нь тодорхой хариулмаар байна. Тэгээ өөгч гэсэн боловсрол энтриг бол би огт яриагүй. Тэр төрийн албаны хууланд энэ дагаж орж ирч байгаа хуульд ч тэг өөг яагаад оруулахгүй хайцсан юм бэ гэж байна шүү дээ. Орон нутгийн нөгөө мэдээд 80% нэмэх эрхийг нөхчөөч л гээд байгаа аахгүй юу? Энд дээр болох юм уу, юу юм уу гэдгийг бас хэлээд өгчмөр байна. Зайлаа мегмар дарах хариулъя. 96 дугаар микрофон. 1-р энтер дээр. За, Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. Энэ шинээр орж ирж байгаа гүйцэтгэх мэдээлэлт хяналтын тухай хууль бол төсөв дагаж ингэж орж ирж байгаа. За, хууль тогтоомжийн тухай хуулиар бол төсвийн хуулийг бол сангийн сайд болон хууль зүйн бодлогын хувьд хууль зүйн дотор төргийн сайд бол үзэл баримтлан баталж ингэж орж ирж байгаа ийм хууль байж байгаа. Тэгэхээр засгийн газрын хуулийн бодлогын зөвлөх хууль зүйн дотор төргийн сайдын хувьд бол энэ төсөв дагалт болсон хууль дээр бол өргөн мэдүүлэгч зөвшөөрлийг өгсөн учраас ингэж орж ирж байгаа. Юуны хувьд бол хяналт шинжилгээний чиглүүрэгтэй холбоотой зохицуулалтыг бол сая баасан дурж дарга болон тэргүүн дэд дарга маань бол тодорхой хариулсан учраас энэ дээр бол нэмэлт тайлбар байхгүй байна. Түрүү хариулсан үсттэй. Гэвгээр одоо тийм юу байхгүй шүү дээ. Тэг байхгүй. Тэгэл за та дахиад тодруулж болно шүү дээ. За, Наранбаатар гүшүүнтний юм. Тэр төрийн үйлчилгээний ажилчид гэдэг цөөхөн орон нутгад байгаа хамгийн газрын харуулж ичүүр үйлчлэгч нар л байгаа шүү дээ. Тэрийн цалингийн одоо нэмэгдүүлэх боломжийн тэр аймагт л өгчмөр байгаа юм. Тэгээд ТЦ-г нь оруулчаад тэр үйлчилгээний хайчих юм аа. Төрийн үйлчилгээ хангалттай цалин авдаг болсон гэж хэлж боллоо. 500 сая төгрөгөөр сэтэрхгүй. Тэр бол хангалттай биш. Өнөөдөр энэ одоо энэ үнийн өсөлтөнд тэр чи одоо юу ч болчиход байна. Тийм учраас энэ яагаад оруулахгүй байгаа юм гэж би асуусан. Оруулах боломж байгаа мүү гэж асуусан. Орон нутгийн хөрөнгө оруулалтыг яагаад хязгаарлаад байгаа юм? Энэ нь одоо надад дагалдсан хуульд зарчмын зөрүүтэй санд оруулахад цаашгаа явчих нэгэд өгчөд боломж байгаа юм. Юу нь гай болоод буруучих гээд байгаа гэсэн тов тодорхой асуулт байгаа шүү дээ. За, 82 дээр гүйцээч хариулъя. Наранбаатар гишүүний асуултанд тодруулж хариулъя. Очлороо дөрөв буруу асуулт энэ жахаа тодорхойлчих. Юу, төрийн үйлчлэгээний албан агчийн хувьд бол бид нэр төрийн албан агчийн цалин, үйлчлэгээний албан агчийн цалин тухайн одоо засгийн газрын тогтоож байгаа нь цалингийн доод одоо хэмжээ байна гэд одоо хуулинд өөрчлөлт оруулаад заасан. Тэгэхээр өөрөөр хэлбэл аймаг орон нутг бол тухайн хэмжээнээс нь дээш нь одоо тогтоож өгөх одоо тэр тухайн хүний бүтэмжээсэн шалтгаалаад нэмэгч өгөх боломж нь бол бид нэр 22 оны төсвийн жилээс эхлээд нөгөө олгоод өгцөн байгаа. Энэ үрэндэ бол төрөлжгийн албан агчдын цалинг бол нэмэгдүүлж тооцох боломжтой гэж үзсэн байна. А яг зүгээр суур зарлт хянахын хувьд бол төрөлжгийн албан агчдын хувьд бол суур зарлт бол 20% хянааг байгаа. А орон нутгийн нэмэгдэл гэдэг ойлголтыг бол зөвхөн төрийн захааны албан агчдэр бол их нэлжинд бол ингэж 20%-аар оруулж ирсэн байгаа. А төрөлжгийн дээр хэрвээ одоо 20%-аар суур зарлт. За, Улсын хурлын гишүүн Содномын Чин Зориг асуулт асууна. За, нэрэ татчих байгаа юм байна. За, Улсын хурлын гишүүн Балжин Нэмэ Баяр Сайхан асуулт асууна.